Цаг хугацааг хөгжиж өдөр. Зээл дотор шинэ адил. Зайхан өмнөх мэдээ. Чиний нүд рүү харахад миний дотор тэнгэх ямар ч бороо гээд байгаа мэт уямар гэхдээ сайхан. Би инээмсэглэж суугч дотор минь бүхэлдээ чамтай дүүжихсэн хэсэг бүр чинь анхаарч хурууны чинь хөдөлгөөнд хөтөлд орлож хүртэл орлон. Хажуу чинь өдөр бүр харцаа сольж үг солилцооч инээж духараагүй орчлонд хоёулаа ганцаархнаа мэт тайван. Гэтэл яагаад ч ханаж чадахгүй юм бэ? Өглөө бүр чиний дэргэд сэрээд орой бүр чиний дэргэд унтсан ч зүрх минь ханалаа гэж хэлдэггүй. Хүний сэтгэл гихч хязгаартай гэдэг ч чамайг хайрлах мэдрэмж мэдрэх бүртээ улам томорсоор бараг сэтгэлээ өөрөөсөө булаавахчих шиг. Чиний хажууд байх амьдралын хамгийн үнэтэй мөч. Гэхдээ үүнийг өдөр бүр мэдэх тусам илүү их хүсдэг. Илүү ихээр дотогшоомд. Чамайг үнсэж тэвэрч гарын чинь улаан амарч амьсгаа чинь газар дээр мэдрэгдсэн би ханахгүй байна. Ханаж чадахгүй. Учир нь хайр зүгээр нэг мэдрэмж биш бол дотор минь урсаж буй чимээгүй мөрөн хязгааргүй далай шиг. Би чамайг бүхлээр нь хайрласан, мөн бүхлээрээ хайрласан. Харин хайр гэдэг заримдаа бүтэн байлаа ч дутуу мэдрэгддэг юм байна.